Миний асуусан асуулт нь тэр өнгөрсөн шинэ хоршоо өнгөрсөн онд хөдөө төрийн албан агчдыг явуулсан зардал, шатхууны зардал эдгээр асуудлуудыг би бас нэмж асуусан байгаа. Эдгээр дээр нэмэлт тодруулгавь. Хоёрдугаарт нь энэ шинэ хоршоо юу чинь та нар нэгэн цагт уудагдаг шүү. Их найд нүүрсний цонцгол гэдэг шиг тэр улс төрийн шийдвэрэнд гарсан байна уу, сонгуулийн үед гарсан байна уу? Энэ нэгэн цагт энэ үнэхээр та нар одоо нэг бодоод үзтээ. Энэ иргэн төлөлтөнд дөнгөж 58%. Нийт 844 тэрбум төгрөг одоо гарчихсан байна. Яг үүндээ эн чинь эзэндээ очисонгүй. Ардын намыг дэмжихүүг асуужгаад 10-20-оор нь айл болгоод өгсөн юм билээ шүү дээ. Тэгээ одоо яг хоршоо байгуулад авъя гэсэн хүмүүс нь өчнөө хоршоо өнөөдөр болтол авч чадаагүй. Тэгээ 58 тэрбум гэдэг чинь ердөө 6% төлөвтэй. Нийт гарсан зээлийнхээ. Энийг хэвийн зүйл гэж үзэж байна өөрөө. За хариулаарай хариулах уу? 5 номер. Ганбаатар гишүүн энэ хүнсүдэж хөнгөн үйлдвэрийн сайдын багц төр зөвхөн татаас хүүгийн өнгөлтөн л сайдын багц төр сууж байгаа. Хэрэгжилт зохион байгуулалт гүйцэтгэлтэг нь манай яам дээр хэрэгжихгүй байна. Шадар сайдын ажлын албан дээр энэ шинэ хоршоо хөдөлгөөнийг хэрэгжүүлэхтэй холбоотой нэгж ингээд ажиллаж явж байгаа. За өнгөрсөн хугацаанд хүнсүдэж хөнгөн үйлдвэрийн яамнаас шинэ хоршоо хөдөлгөөнийг хэрэгжүүлэхтэй холбоотой зардал тийм олон одоо түрээсүүд одоо манай салбарын сайдын багцаас олгогд гараагүй гэдгийг хэлье. За шинэ хоршоо зээлтэй холбоотой эргэн төлөлтөд бол одоо өнгөрсөн оны энэ оны одоо 5-6 сараас эргэн төлөлтөд төлөгдөж эхэлсэн. За энэ дээр одоо арилжааны банк, зээлийн батлан даалтын сангууд одоо хамтарсан ажлын хэсэг гараад орон нутгаар хяналт шалгалтын ажлууд хийгээд явж байгаа. Тэгээ энэ дүнгээр албан ёсны одоо эргэн төлөлтийн дүнгууд гарна. Саяны таны дурдсан хоёр номер хариулах юм байна. Чадар сайд ажиллаад байгаа. Батбаян шадар сайдын ахлах зөвлөх Батбаян байна. За шинэ хоршооны энэ салбар дундын уялдаа холбоог хангах үндэсний хороо бол өнгөрсөн 24 оны харооны ажлын алба 24 оны 11 сард байгуулагдаад ажлын алба нь бол үндсэндээ 12 сараас чигдрээд ажиллаж байгаа. Өнгөрсөн 7 сарын 25 оны 7 сарын одоо 30-ны өдрөөр тасалбар болгоод Монгол Улсын одоо холбогдох засгийн газар улсын хурлын холбогдох шийдвэрийн дагуу татан буугдсан үндэсний хороо болоод ажлын алба нь. За энэ хугацаанд 24 оны 11 сард ингээд байгуулагдсан учраас улсын төсөв батлагдсан хойно байгуулагдсан. Тийм учраас энэ хорооны ажлын албаны 15 хүний бүрэл цалин одоо бусад үйл ажиллагааны зардлыг бол гүйцэтгэлээр нь Монгол Улсын одоо засгийн газрын нөөц хөрөнгөөс гаргахаар шийдвэрлсэн 2.4 тэрбум төгрөг тусгай тогтоол гаргаж шийдвэрлэж өгсөн. За энэ тогтоолоос бол 900 орчим сая төгрөг зарцуулсан байгаа энэ ажлын алба. Энэ ажлын алба ямар ажил хийсэн бэ гэхээр ерөнхийдөө За хоёр номер гүйцээж хариулъя. шинэ хоршоо байгуулагдсан шинэ хоршоонуудаа бас эргэж хяналт тавих, мониторинг хийх, зарим арга зүйн зөвлөгөө өгөх, шинээр байгуулагдаж байгаа хоршоог боожуулах чиглэлээр бол одоо төслийн шаардлага хангуулах гэдэг юм ийм ажлуудыг доктортой хийж ирсэн. Энэ дагуу түрүүн төрийн нарийн бичгийн даргын хэлсэнчлэн нэг 99 мянга орчим одоо иргэд хоршоонд нэгдэж нийтдээ 1 мянган хоршоо байгуулагдсан байгаа. Энэ хугацаанд нийтдээ 844 төгрөгийн зээл олгогдсон байна. За графикаараа бол 5 жилийн хугацаанд төлөгдөх ёстой. Өнөөдрийн байдлаар эргэн төлөлт бол 106% явж байгаа. За яг төлөгдсөн зээлийн хугацаа нь бол эхний 1 жилдээ бас тодорхой хэмжээгээр зээлийн хөнгөлтөнд хамрагдсан. За зарим одоо татаас олгогдсон. Дээрээс нь эхний 1 жилдээ бас энэ хүүгийн төлбөр төлөхгүй юм нөхцлүүд байсан учраас бол харьцангуй бага төлөгдсөн. Үндсэн зээлийн төлбөр бол иймэрхүү байдалтай төлөгдөж ирсэн байна. За 8 сарын 1-ээс эхлээд Монгол Улсын одоо засгийн газар дээр хэлэлцээд шинэ хоршооны ажлын албаны хүмүүсийг бол шадар сайдын харьяалал шилжүүлж ажиллаж байгаа. Одоо